тэг би бас үч төр байнгын ороон дээр асуусан юм аа. Тэг өнөөдөр би энэ гаанчраас асууя. Лагвааар ийм хэ гэж хариулсан те. Тэг бас тодорхой биш байгаа учраас энэ 22 оны 8 сард Монгол улсын валютын нөөц хамгийн түүхэн доод хэмжээндээ хүрсэн 2.8 тэрбум доллар болсон. Түүхэн доод доч үеийн сүүлийн одоо жилүүдийн. Тэгэд 24 оны 5 сард 5.2 тэрбум доллар төрөө түүхэн дээд хэмжээндээ хүрсэн. Олон нь бол наад зах нь уул уурхаан, юуноуд, бүтээтгүнүүд биржээр зэрэгцсэн шүү дээ. Гарч ирөө. Импорт байсан уу? Импорт байсан, өсөлттэй байсан уу? Өсөлттэй байсан. Тэгээд тийм байхад одоо надад валютын нөөц чинь тогтмол өсөж исэн. Одоо тэгээд өнөөдрийн байдлаар 4.6 тэрбум доллар. Тэр хин цогтгөрлийн шин 4.7 гэж хэлсэн. Хадтал 4.6 болцсон. Тэгэ энийг өсгөх боломж бол Монголд байна шүү дээ. Монгол улсад мөнгө бол байгаа, ихгүй юу? Тэр нөхцөл боломжоо одоо сайн шахах хэрэгтэй байна. Тэгэ энэ доллар өсчихсэн гос шалтгаан бол бид одоо уул уурхайн бүтэц төлөвнөө бэлэн мөнгө зарж исэн. Одоо энэ байдал бол үнэхээр байхгүй болсон байна. Sanaata garл ийм байдалд үүсэж чинь л та. Хариулах та үр төлт одоо буруу зүрөө Тэгээд хилсэн хүнийг бас нэг энэ сониувдлаар хусах юм аа. Бас янзанзанц хүмүүрээр юм яриулах юм. Би тэр хүн рүү нь ярих юм гэж бодоод ийм юм яат. Хүн айдсан мууллаа гэж би тэр хүн рүү яада ярьж мээрнэ. За уучлаарай. Тим юм бол байхгүй. Тэгээд нэг нүүрсмүр ярихад нэг аха хүмүүс нэг янзанзанц бичэд над руу дайрах юм. Тэний гадны хөрөнгө оруулалтын банкны тухай хууль 23 онд батлагдсан. Тэгвэл өчтөр лавхсруу энэ гэрээг хариулахта санал ирсэн байхгүй гэж хариулна л яа. Энэ дээр тэг танах ажиллах ёстой шүү дээ. Гашро. Яаж ажилла чинь? Яагаад энэ хууль биелэхлэхгүй байв? Танах биелүүлэх субъект нь шүү дэ. дээ. Тэгээ санал ирэхгүй байна аа гэж сон гэдэг чи ажлаа яаж хийж байгаа чи харагдаж шүү дээ. Эний чинь дээ санал ирүүлэх энэ талар хөөцөлтөх юм баа шүү дээ. Тэгээ эний чин одоо энэ гişүүд ярьж байгаа одоо тэр ипотекийг танахаас гаргах, зээлийн хүү бууруулах, өршөлдөө бий болгох хамгийн гол одоо зүйл гэж бид тэр одоо олон жил ярьсаар байгаад ийм банк оруулах хуйлтэ борсон. Тэгээ одоо санал ирэхгүй байна гэж суулж болохгүй. Тэгээ ямар ажил хийж байгаа талаара ярий. За энэ 3 дугаарт юу байна? Энэ үн цаасны үлдэгдэл одоо л сага ерөнхил хэлэгч хэд их байна а энэ бол одоо зах зээл дээр эргэжжих хэв ч гэдэс 9 их 80 төгрөг энэ бол арай л одоо оолын бол одоо эн чин тэгээд тана дээр мөнгө их байгаа мөртлөө бизнесийн зээл одоо гаргалт нь mondog те тэгээд бизнесийг одоо ингээ хөкуүлийн дэмжих бодлого хэрэгжэж байгаа бол одоо яа их хөтгөч чин бизнесийн зээл 22 хувьтай ба ш д ганчро 22 хувьтай Гэхдээ 22 хувийн бизнесийн зөүлгийг аваад цаана гарах боломж байхгүй лтэй. Төрийн тендерт л орвол болдго юм шиг байна. Тэ мэдээ би мэдэхгүй тендер авч үцээгөө учраас мэдэхгүй юм байна. Тэр тийм тендерт ороод болдгол компаниуд л авдаг юм шиг байна. Түүнээс шахаа шударгаар явж байгаа бизнес 22 хувийг аваад оо мэдэхгүй шүү чадахгүй шүү тэр. Тэгм учраас Монголд одоо экспорт дэмжигдэх тийм бодлого байхгүй байна гэж үзнэ. Тэр Монгол банкны ажил бол тэр хэмжээгээр учир тотагталтай байна. Би эдээсгийн банкны оронд дараа багт нэг хяналт шалгалтад оруулж ирсэн. Тэр одоо бол тэрнээс хож бараг ороогүй баг шүү. Тэгээд одоо орох цаг нь бол болсон байхаа. За, лавксруу иргэлэч. Аа, за, гаан уучир. Микрофон хэд вэ? 8 гр микрофон. За Гамбатуул гүшөний асуултанд хариулъя. За эхний асуулт бол улэг 9-р сарын байдлаар бол гадаад тоyloxyн нөөц 4.70 сая ам доллар байгаа. За энэ бууралтад бол мэдээж экпортын өсөлт баг байгаа. Импортын өсөлт маш өндөр байгаа нь нөлөөлж байгаа. За экспорт талтаа бол мэдээж экс бий тэмжээ бол нүүсний бий тэмжээ бол өсөж байгаа. Нийт экпортын 60%ийг бол нүүрсний экспорт дангаараа тодорхойлж байгаа. Гэхдээ үнийн онлтол бол маш хот юм байгаа. Тэр утгаараа экпортыг нүүлснээр оглоо дангаараа бол 7-8% нүсэлттэй байгаа. За таны хэлж байгаагаар бол сүүлийн 3 сард очил олол яг нүүрсний экпортын огтлолгийн оржлох давтамж бол жагхан хойшлж байгаа удаашаж байгаа тим зүйл болвол байгаа энэ утгаараа бол энэ бийжтэй холбоотой асуудал байна уу эсвэл гэрээ ханчагтууд нь өөрөө зөвхөн оны сүйлтүүгээ нэмж ажиллах тим гэрээ ханчагтууд байна уу гэд өн асуудлууд байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр болвол осыг заскын газрын зүгээс бас холбогд байгууллагуудад сануулж анхааруулж валютын нөөцөөс нэмэгдүүлэх уусхлыг сайжруулах зүйлэл бол авч ажиллах нь болвол том төслүүдийг хэрэгжүүлэхэд зардлаж байгаа төсвийн тэлэлт энэ үндэл байгаа энэ цаг үедэл бол хүлээлтийн горддах за валютын нөөцөд огцлох дарамтыг багасгахд бол маш чухал байгаа гэдэг таны анализ дүгэлтдээ бол Монгол банк айдлахан байгаа гэдэг нь эдийн засгийн хувьд бол хэлий. За 2-р дах асуудал бол гадаадын хөрөнгийн банкны өмнө гэрнгийн банкны тухайн хуулийг батлагдсан. За энэ хуулийг дагуулад бод батлагдх ёстой бүх дулемж улмуудыг ол бол Монгол банк хаалт гаргасан. За бид бүхэн олон улсын жишгийн дагуу харж байгаа хамгийн хүндэлтдөө байж болох нөхцөлөл бол дулемж улмуудаа гаргасан гэж бидний хувьд бол дүгнж үзэж байгаа. За юу нэгэ бол сурцчлах олон нийт гадаадын хөрөнгө оруулагчнаас оч сурцчлах ажлыг бол өнгөрсөн жилээс хойш бол маш итэх утгаар хийж байгаа. Жишээ нь Гонконгод очоод а одоо дотоодд IP гаргаж байгаа банкуудыг дуалистэн болгоод дахиад хөрөнгийн бичт дээр IP-ийн гаргах хөрөнгө татах за босд болол тее эс писгээс авхуулаад босд гадаадын хөрөнгөлтө банкуудыг Монголд бол орчлох боломж нөхцөл байгаа тухай танилцуулах ажлыг хийсэн неокд бас энэ өнгийн 4 дуусаард бас яг энэ энэ оны 4 дуусаард бол бас очиж бас яг хөрөнгийн бичт дээр ажилласан дээрээс нөхөн хөрөнгө олгогч нартаа олоо яг л энэ хуулийнхаа ач холбогдол дагаж басталсан жолмуудынхаа мэдээлэл өгч байгаа. За иргэжлийн хэл бол бас лондон хотод очиж болов энэ арга хэмжээг хийхэд бол ажиллаж байгаа. Тэгэхээр уулзсан гадаад хулнгол уллтын форм арга хэмжээнд Монгол банкны төлөөлөгчсөн оролцох болгондоо бол энэ тухайн мэдээллийг өгч бол ажиллаж байгаа гэдэгт танд мэдээлэл болгож өгье. За гурав дахь асуудал бол үн цасны үлдэгдэл бол яг 9 дуусарийн байдал. Өнөөдрийн байдлаар бол 8.17 их найддаг боллоо байна. Энэ бол 10 их найдаас олоо буудж байгаа. За өмнө хэлсэнчлэн мөнгөний бодлогын хаалганы шийдвэрүүд бол За Гамбатар гүшүүн тодруулж сууя. За Монгол банк хрен одоо наад валютын нөөциг нэмэгдүүлэх тал руу дард оривтаа арга хэмжээ авахгүй бол 2 3 сарын дараа тэгэл ахаал завлаа яриад импорт руу хамаг юмач ихэл ингээд сууж явах үү те. Лавга хрен хэлэв чи. Тэгээ нүүрсөөр биржээр зарлаа л да. Одоо нүүрс биржээр зарахд 20 сая доллар, 30 сая доллар динчин тавьд нь шттэ. 2 сая доллар өшин шттэ. Наа чи нэг арилжаан дээр 20 30 сая долларын динчин тавигдна. Тэгээ нада зисээ биржээр зарлаа л да. Тэгээ нада волют шин нөөц нэмэгдэн таа нарт байгаа дарамтууд багас шттэ. Энэ ажлыг хийж чадахгүй бол одоо тэгээ уучлаарай. Одоо нэгэн тийм одоо би бол зүг чимээгөө явуу чадахгүй шүү. А бирж нуурсныхын чинь бол одоо биржээр зарахгүй байх бүхэл зүйлийг л одоо үрж байгаа юм байна лээ. Бүхэл зүйлийг л одоо тэ хуйл руу жигч байгаа юм байна лээ. Тэгээ ярьж байгаа хүмүүсийг яаж буруутгах вэ энэ төргээд? За. За энэ Гамбатар их шүний хэлж байгаа асуудалтай холбогдуулаад ер нь улсын их хурлаас улсын хурлын даргын захимжэрийг Монгол банк банк санхүүгийн орчинд ихэвчлэн орчинд одоо шинжилгээ, шинтгэл хийх зорилготойгоор бас ажлын хэсгийг байгуулж хаар зөрийн ажиллаж байгаа. Зарим улс ихийг хүрлийн гисүйдтэй бас уулзаж, санал солилцоод явж байгаа.